Шокогийн инээм сэглэл. Шоко? Оо, өдрөг байгаач. Надад инээм сэглэх шалтгаан хэрэгтэй биз дээ. Тийм ээ. Чи ажил тайлбар шүү. Надад битгий хүр. Та чи яаж гсэн бэ? Өнөөдөр бол талхны мухлаг хотын жаргалтай жижиг бизнесийн өдөр. Хол өгөн жаргалтай. Би талхны мухлаг хотын захиргаанаас явж байна. За, тав таморил. Таны гэрсэнд бид баярлалж барахгүй байна. Хангалттай цэвэрхэн байна. Ажилчдын салингаа цаг тухайд нь авдаг. Ажилчдын аз жаргалын үзүүлэлт. Үнэхээр ажилчдын аз жаргалын үзүүлэлт баг гэдгээс бусад шалгалт та тэнцэж үүш. Үгүй байлгүй дээ. Манай ажилчид жаргалтай. Хамгийн жаргалтай ажилчид. Тийм ээ. Эргэмээ. Энэ ажил чинь жаргалтай харагдаж байна уу? Ажлын байрны баяр баясгалыг сэргийхээс нааш засгийн газрын тэтгэмж авах шаардлагыг хангахгүй байна. Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Гэхдээ хүлээж бай. Надад тэр мөнгө хэрэгтэй шүү дээ. Бас ахиад. Чамаас бол манай нэг тэтгэмж авч чаддаггүй. Манай үс чинь бол баяр хөөртэй ажлын байр. Зүгээр энэ эмсгэлч гэж болтгүй юм уу? Миний тэнэг царай энд ч энэ тэнгүй. Яс, би энэ тэтэй биш байна уу? Тэр би энэ шиг гэдэг үү? Карта. Энэ бол энэ цаавал энэ л гэнэ. Хинч гэж хурц байна. Юу таснаа? Ягаад ч нэмэргүй юм шиг байна. Аха! Шоко хамгийн түрүүнд инээлгэвэл 7 долларын шагналтаа! Бүгд хаашаа алга болчихвол. Суу, чи гадаа тэмдэг тавьсан биз дээ? Харамгүй яг нь. 7 долларын төлөө хинч ирэхгүй шүү дээ. Хөөе, энд 7 доллартай болж болно гэсэн үү? Жүжигчтэй хувьд хэцүү үе байна. Их мөнгө шүү. Би орж инээлгэнэ. За, тавтаа морилцгоо. 7 долларын супер шагналын төлөө шоког инээлгэх тэмцээн эхэллээ. Альвэ, алуу! Ингээд эхний өрсөлдөгчөө танилцуулъя. Өмхий өнөртэй хэдийч дэндүү хөөрхөн царайтай шоког. Шоко, би чамд татгалзах аргагүй юм авчирсан. Та-да! Ухаалаг утсыг дэвсгэ болгон сонгочээ. Инээд мэн крампсет зурлын хамгийн сүүлд гарсан ангийг үзүүлье. Энэ тэр дурлаад байгаа инээд мэн шоу юу? Энэнд инээхгүй байх гэж байхгүй шүү дээ. Хардаа, энэ шоу янзын гоё инээдтэй байгаа биз? Окей, миний сонирхол биш. Үгүй байлгүй дээ, энэ шоу бүгд дуртай байдаг шүү дээ. Илэг өшөөлөө шүү дээ. Бадачтэй. Нэг дугаарыг өрсөлдөгч бяцлаг шаардлагыг биелүүлж чадсангүй. За, дараагийн өрсөлдөгч 100 долларын царай. Гэхдээ хэд галуун температурт түлэгдэн. Үнэхээр янзтай залуу да. Гэрэл зурган дээр сайхан гарна да. Тийм ээ, хайр тэнд оруулах юмсан. Сайн уу Шоко? Би чамаг ирэхээр ирлээ. Шоко, чи миний гаймын бол. Би ясталга болъё. Шоко, чамаг хөөсөн чихэр тэрэмцэн гурилаар хийсэн үү? Ягаад гэвэл би чамтай дахиад уулзмаар. Чи хүйтэн ундаа юу? Ягаад гэвэл унтаа шиг амттай. Үгүй чи өндрөл дуртай юу? Цүцгийг амархан хайлдаг гэдэг. Чиний төлөө шатсан чи яа Шоко? Оо, хүргээд бай. Манай хоёр дахь хөрсөлдөж бас л чадсангүй дээ. Ийм ямаар инээлгэнэ гэж бодож хэлвэ. Одоо алтан шиг уу? Би дараа чи хөн. Долоон доллар миний, бүгд миний. Инэ, хурдал. Үгүй бол. Үгүй бол юу гэж? Үгүй бол харамсна гэж мэдээрэй. Чи өөрөө хэлсэн шүү.
Чимээг үвэ, инээдтэй байна уу та нарт? Наа тинийг чинь засаад өгье. Ой, таад мөнгөг, батлан даатар гарахтаа хэрэглээ. Манай гурав дахь өрсөлдөгч бичээл ирмэж ирээсэ. Гэхдээ л тэмцээ өрсөлдөөнтэй болж байна шүү. Дараагийн өрсөлдөгчдөө халуун дотноор ухтан авцгаая. Шоко хин ч инэмсэглүүл чадахгүй юм шиг байна. Зарим нэг нарийн бов бусчих чаргалтай байдгүй бололтой. Хин ч ялсангүй. Энэ тэмцээн ингээд дуусхой дөө. Илгэмж ирлээ. Шоко мөн бидтэй танд илгэмж ирсэн байна. Илгэмэ харж байна уу? Шоко инэмсэглж байна тийм үү? Харин баярлаж байна. Талхны захам нь гэж зөвхөн онлайн захиалгад шоког баярлуулдаг юм байна. Сайн уу? Шоког инэлгэх тэмцээний ял өгч бол энэ бүхний ажилтан. Баяр хүргэе. Энэ шагналын $7 чинь их боллоо. Хүү.